Өчигдөр эдийн засгийн байнгын хорооны хурал яг энэ танхимд энэ асуудлаар болсон. За тэгээ гишүүд бол бас маш олон чиглэлээр асуултууд асууж байсан. За тухайлах юм бол одоо манай дотоодын компаниудын өрсөлдөх чадвар, за энэ хорио цэрийн асуудал, тарифын бус саад дотгоруу, төлбөр тооцооны асуудал гих мэтчлэн одоо энэ хэлцээртэй холбоотой маш олон асуудлууд байгаа. За тэгээд энэ тал дээр бол улсын хурлын гишүүд бол маш ихээр санаа зовж байна. Энэ танхимч гэсэндээ тийм уур амьсгал ажиглагдж байна. Тэгээд эргэлзэж байгаа дотоодын зах зээлтэй хамгийн гол нь санаа зовоод байгаа. Тэгэхээр ийм их эргэлзээ тэнэгэлзээ байхад манай сайд нар бас ийм дөргүү бух шиг үгүй та нар ойлгохгүй байна. Та нар албаар эсрэг юм яриад байна. Энэ бол манай улсад маш их юм ашигтай хэлцээрээ гэд бас дайраад байх нь бол зохимжгүй санагдаад байна л та. Яг вэ гэхэлэр бид нар чинь хамгийн нэн түрүүнд одоо дотоодынхоо зах зээлийг хамгаалах, бас энэ үндэсний үйлдвэрлэлээ дэмжих, Монгол хүмүүсийнхээ ажил орлогыг бодох ийм үүрэгтэй хүмүүс шүү дээ. Тэгэхээр албаар тэгэж ингэж эсрэгцээд байгаа юм бол байхгүй гэдгийг бас хэлмээр байна. За тэгээд яамнаас бол манай талд ашигтай л гэдэг байгаа. За тэгээд яг хоошоо юу зарах юм гэхлээр нөгөө мах ноос ноолуур гэдээ дуусчихаа. Бид өнгөрсөн хугацаанд бол зөндөө олон компаниудтай бас ярьлаа. За Монголын бас томоохон юм мах махан бүтээгдэхүүн боловсруулагч компанитай ярьлаа. За та нар хойшоо мах гарга гэвэл хичнээн мах гаргаж чадах уу гэсэн чинь сардаа 200 тонныг махиж иж гаргана гэж. Тий. Үгүй. За би ярьсан юм аа л ярьж байна. Тэгэхээр одоо жишээлбэл 50 60 сая малынхаа тоо толгойг үржүүлээ 150 мянган тонн гэсэн хийсвэр тоо гаргаж ирээд тэгээ тэрийг тооны машин дээр бодоод явж болохгүй шүү дээ. Бидний одоо бас нэг зах зээлийн чинь хязгаарлагдж байгаа хүчин зүйлүүд бас байгаа шүү дээ. Тэгэхээр одоо хэрв бид нар жишээлбэл өөрсдийгөө сорж үзье гэдэг байгаа юм бол нөгөө л нэг Япон руугаа яригадаад байгаа. Тэр Европын холбоо руу ч гэсэндээ тарифгүй бас гарах боломжууд байгаа. Гэтэл өмнөх байгаа боломжуудаа ашиглахгүй ээж ич одоо ингээд цоо шинээр нэг ийм оруулж ирчээд зөндөө их эргэлзээ байхад ингээд дайраад байгаа байхгүй да. Тэр чинь л айгүй хэцүү нөхцөл байдалд үүсгээд байгаа. За тэгээд сая хэдхэн хоногийн өмнө бас Оросын холбооны улсын нэг нэр бүхий энэ мэйл дотрогийн мэдээний мэдээн дээр ийм мэдээ гарсан байна л да. Ийм нөхөрсөг бус валютаар арилжаа хийх явдлаа зогсоолоо гэд. Тэгээд 25 оны эхний 2 сарын байдлаар Орос улс бол импортынхаа төлбөр тооцооны 53.5%-ийг рублээр төлдөг болцсон юм байна. Тэгэхээр энэ төлбөр тооцоон дээр одоо жишээлбэл энэ рублээр төлөгдөх асуудал орж ирэх юм бол манай одоо жишээлбэл мөнгөний бодлого валютын нөөцөд яаж нөлөөлөх вэ гэдэг асуултыг юуны түрүүнд асууя. Яг вэ гэхэлэр яг аюулгүй байдал талаас энэ асуудлууд бол чухал гэж ойлгож байна. Тэгээ өчигдөр эдийн засгийн байнгын орон дээр энэ төлбөр тооцоогоо яаж гүйцэтгэх юм гэдэг дээр бас олигтой тайлбар өгөөгүй. Өмнө нь бол оны өмнөхөн бид нар бензинийхээ мөнгийг ч гэсэндээ шилжүүлж чадахгүй сууж исэн шүү дээ. Тэгэхээр одоо ингээд худалдаа 8 хийгээд үнэхээр айгүйх хэмжээгээр зараад байлаа гэж бодоход мөнгөө яаж авах юм бэ? Ямар валютаар авах юм бэ? Энэ нь манай мөнгөний бодлогот хэрхэн яаж нөлөөлөх юм бэ гэдэг тодорхой асуулт байна. За тэгээ цаг хугацааны хувьд ер нь одоо яг хизээ энэ хэлцээр чи эхэлнэ гэж тооцоолж байгаа юм бэ? За жаргалан гишүүд асуултанд хариулъя Гантүмөр сайд. Жаргалан гишүүн энэ Монгол улсын засгийн газар өөрөө мэдээд сайн дураараа нэг их асуудал хөндөд тэгээд тэрнийхээ араас улаардаг тохиолдол ер нь байдгүй юм л та. Заавал их хурлаас гарсан баримт бичиг, их хурлаас гарсан тогтоол шийдвэрийг хэрэгжүүлдэг ийм үүрэгтэй. Тийм учраас бид нар нэг айхтар одоо дөрвөн бух шиг зүтгэд байгаа зүйл байхгүй шүү дээ. Энэ алсын араа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын баримт бичгийн зорилтын 4-ийн 4-т байгаа юм. Орцсон. Одоо ингээд энэ 6 жил болж байна. 21-ээс 30 онд хөрш орнуудыг дамжсан эдийн засгийн коридорыг хөгжүүлэх Оросын холбооны улсад чөлөөт худалдааны хэлцээр хийх гээд ингээд орцсон. Худалдааны интеграцид нэгдэх гээд. Тэний чинь бид нар биелүүлэх үүрэгтэй шүү дээ. Тэгээд дээр нь одоо Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалын 3.2-ын 5-ын 1, 3.2-ын 5-ын 3, 3.2-ын 5-ын 4-т та нар энэ эдийн засгийг солонгоруулаа, эдийн засгийн харилцааг тэнцвэржүүл гээд үүрэг өгсөн шүү дээ. Тэгээ үүргээ бид нар биелүүлэх гээл зүтгэж байгаа хэрэг байхгүй да. Үүргээ ямар нэгэн аргаар биелүүлье л гэж. А мэдээж их хурлын гишүүн бол үүрэг хүлээхгүй байж болно л доо. А засгийн газрын гишүүн бол үүрэг хүлээдэг байхгүй да. Үүрэг хүлээх гэж энэ албан тушаал дээр бид нар очсон. Ард түмэн харж байгаа, их хурл харж байгаа. Тийм учраас бол бид нар үүргээ биелүүлж байгаа шүү. Засгийн газрын 2024-өөс 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 4-4-2-11-д бүр нэрээрээ байгаа. Евроазийн эдийн засгийн холбоотой чөлөөт худалдааны хэлцээр байгуул. Одоо бүрэн эрхийн хугацаа чинь ингээд 8 9 сар боллоо гэж жаргалан гишүүн бид нарыг загнаад байгаа. Тэгэхээр бид нар хизээ байгуулах юм гэрээг. Гэхдээ эн чинь энэ үйл ажиллагааны хөтөлбөр тусгасан. Одоо та 2 жилийн дараа надаас нэг хийж нөгөө чи яасан бэ? Юу нөгөө батлагдсан юм минь чи яага хийдгүү юм бэ гэд. Тийм учраас хийж байгаа хэрэг шүү. Тэгтээ бид нар Монголдо ашигтай байдлаар энэ гарсан бичиг баримтууд бол 7 хэмжиж нэг огтлсон бичиг баримтууд. Энэ бичиг баримтууд бол яг үндэсний үзэл санаагаа дэмждэг Монгол улс хэрхэн цаашаа босч ирэх вэ гэдгийг олон эрдэмтэн мэргэд олон улс төрийн намууд нийлжээж гаргадаг ийм л бичиг баримтууд. Тэгээ эдгээрийг бид нар биелүүлж байгаа шүү гэдгийг нэгдүгээрт хэлмээр байна. Хоёрдугаарт Оросын холбооны улсаас Монгол руу хийж байгаа мөнгө шилжүүлгэн дээр бол асуудал гарахгүй. А манайхаас эсрэгээр нь хийж байгаа мөнгө шилжүүлгэн дээр бол өнөөдөр асуудал байгаа. Бид ямар нэгэн байдлаар шийдээд явж байгаа. Тийм учраас манайх бараагаа зарах үед бол бид төлбөр дээр асуудал үүсэхгүй. Хойд талаас одоо ингээд 5 улстай гэрээ хийж байхад нэгийг салгаж авч яриад байна л та. Тэр салгаж аваа санаа зовж байгаа улсыг нь онцгойлоод хэлэхэд нөгөө талаас манайх руу зарсан барааны төлбөр дээр магадгүй энэ өнөөдрийн дэлхийн нийтийн асуудал шийдэгдэл проблем үүсч магадгүй. Валютын тухайд бол мэдээж олон улсынхаа валютаар л Казахстан юу гэж л одоо Казахын мөнгөнд тэмдэгт, Киргиз юу гэж Киргизийн мөнгөнд тэмдэгтийг шилжүүлнэ гэж суух вдэ. Тэгэх юм бол бид нар адилхан төгрөгөөрөө төлбөр хийнэ гэж суун шүү дээ. Энд чи юу адилхан харилцсан одоо эрх бүхий худалдаа хийж байгаа хоёр хүн чинь тохиролцдсон байгаа үстэй. Тийм учраас бол энэ дээр засгийн газар төлбөрийн аль нэг хэрэгслийг сонгож гэрээ хийхгүй. Бид бол олон улсынхаа валютаар харилцсан төлбөрөө хийгээд ингээд явах бол худалдаанууд явагдана гэдэгт бол эргэлзэхгүй байна.